Аддиктологийн төв Арга production үзүүлж байна. За амар гэрээ 10 дугаар хэсгийн бэлэг чинь таньж байгаа байлгүй дээ. Яагаад арх утсан юм бэ? Яг ядраад. А амьдралан өөрчлөмөр байна уу? Зорилтод төсөл. Дэвис телевиз мөрөөдөл биелдэг нэвтрүүлэг. Архитнаасаа гарах га тодорхой хэмжээнд хувь хүний хувьд бас тодорхой хэмжээнд бас тэмцлээ шүү дээ, тийм ээ. Гарч үзье, болж үзье гэдээ ордлогууд хийсэн. Тэд нар нэг өвчнийхөө оншийг олоогүй үедээ ямар нэг ордлогууд хийгээд байсан учраас үр дүнгүй байсан. Арх тамхи ер нь энэ мас оруулах бодиснууд чи ер нь л хүнд ер нь сайн тал гэж юм байхгүй. Намайг эмчилж өгч байгаа хүмүүс, сэтгэл санаагаар бас тусалж байгаа хүмүүс бас цаад итгэл найдварыг алдахгүйгээр хичээж би тэнхрээ сайхан болж байна. Би дөнгөж өнгөрөөд. Чинь боломж бол маш их гарч ирж байгаа шүү дээ. Тэгээд хичээл ном шахуу эмчилгээ явагдаж байгаа боловч энэ нөгөө сэтгэл санааны нэг тайвшрал энэ төр явагдаад байгаа байхгүй гоё. Одоо би өөрийнхөө энэ сэтгэлийн муухай хороо айлгачвал тэгээд гайгүй болчих юм болов гэж та. Баярлаа, баярлаа гэдэг нэртэй зүйлийг бичээ. Энэ сайхан сэтгэлийнхээ усууд зориулаад талархаж гэдэг. Тэгээд За оролцогчд маань өдрөөс өдөрт одоо зүс царай нь өөрчлөгдөж байна. Үзэл бодол за харах өнцгөнч гэдэг юм уу одоо хичээлээ ойлгоод ярьж байгаа нь хүртэл нэлээд өөрчлөгдсөн харагдаж байна. За замлаахын хувьд ч гэсэндээ ирснийхаа маргааш өдрөөс ахуулаад нэлээд өөрчлөгдсөн. За бас нэлээд том даалгавар өөрсдөө хүлээж авсан. Одоо нэг нь Бат хоёр ах дууны шүлэг бичээ. За би аян хичээ гэдэг энэ хэд маань танилцаад бас хоорондоо дуу шүлэг бичгээр ингээд ярилцсан. За өнөөдөр бас Бат хоёр ахад зургийн хэрэгслийг авчирч өгсөн. Монгол зургийн ард зуурдаг, каллиграфаар бичдэг ийм авьяастай дээр нь багш байсан ах байгаа. Тэгэхээр бас энэ зургийн хоолстын, муутуу цаасын, будгийн ингээд авцарсан. Тэгэхээр өнөөдөр баярлах гэж бодож байна. Яг тэгэхээр ойр даас зураг зураагүй, гар хөл бас чичрээд хэцүү ах бах гэдэг. Тэгээ бид нар ч гэсэн бас яг энэ зургийн хэрэгсэл авчирна гэж бас бодоагүй ах гэж бодож байна. Тэгээ энэ хэд маань бас юу хийж гин, чөлөө цагаа хэрхэн өнгөрүүлж гин. Ямар ч гэсэн Бат хоёр ахтайгаа орж бас зургийн хэрэгслийг өгье гэж бодож байна. За сайн уу манайхаа? Сайн уу. За юу итгэж гин? За Бат хоёр хаа хэрэгтэй юм авсан тий. За юу юуг нь авсан бэ? За энэ нөгөө миний нөгөө хоолст гүрэнт маань. За аваарай. За энэ өстой хэрэгтэй юм. Би нөгөө мэдгүй хоолст нь муутуу биш ээ. Наа чинь гээ нөгөө дэлгүүрийн хүнтэй бас ойлголцох гэж юу ялаа мэдгүй болохоор. За энэ 50 40-тэй юм байна тийм ээ. Ааха. Араа Энэ дотор дээр араа. ямар зураг зурдаг юм? Энэ дээр тосон бүдгийн зургууд л зурна. Хоолст нь юу лээ? За энэ бол хоолст. Ингээ араамтайгаа. Ааха. Одоо ингээ бэлэн болоод хүрээд ирсэн гэсэн үг шүү дээ. За Энэ дээр тавиал зурна гэсэн үг. Тэр нь одоо ингээ тавиад ингээд ингээд аль хэлбэрээр зурж болно. Ааха. Энэ бол цаанаас ингээ бүр бэлдсэн улам гоё болцсон шүү дээ. Зураг зураг шууд бэлэн болцсон. Хоолст гүрэнт байна гэсэн үг ээ. Баярлалаа өстой гоё үү. За энэ байна. За наа чи. Энэ нөгөө муутуу цааш юм. Одоо Монгол бичгийн нөгөө уран бичлэг хийхэд хамгийн хэрэгтэй. Ааха. Гоё зүйл энэ аахгүй юу? Энэ бас нэгэн зузаан гэдээс яа нэмгэн болохоор Нэг бол болно болно. Зүгээр зүгээр. Ер нь зүгээр бэхээрээ ингээд муу түн дээр хаяхаар чинь бэх нь таасантаа уусаа тараа цацагдаад бэх Монгол бичих нь илүү гоё амьд болно гэсэн үг л дээ. Нэлээд урт юм билээ шүү дээ. Тийм хэмжээний хувьд бол том хэмжээтэй. Энийг яг хөө зүгээр тодорхой хэмжээгээр жижиглээ тастаад ямархуу хэмжээтэй хийх үү тэр гэрээр хэмжээгээрээ тааруулаад бэхээр бичнэ гэсэн үг болно. За Батмагийн авчихсан бэлгүүдийг харъя. За энэ шингэлэгч байна. Энэ бодвол одоо өвнөргүй шингэлэгч байгаа. Энэ будгаа шингэлэг гэсэн үг юм уу Энэ тий? будгаа шингэлнэ гэсэн үг. За одоо энэ бол Марисийн будгнууд байна, гоё будгнууд байна. Тэгэхээр яадгийн гайгүй юу чанар. Энэ бол айгүй сайн будгнууд. Аа зөв. Энэ бол маш сайн будгнууд байгаа. За энэ өнгөний сонголт ихтэй. Энэ одоо хэдэн өнгө байна? 18 өнгө байна тий. Зарим өнгө нь ингээд холихоор өөр өнгө гарах тийм байна. Энэ бол өнгөний дагнаас ингээд ойролцоо өнгөнүүд нь ингээд эндээсээ хөөгөө цагаанаас ингээд ингээд дулаан ингээд хүүт өнгө рүү гараад ингээд явцсан. Хэрэглэхэд аюу гоё. За энэ бол маш сайхан будаг байна. Гэхдээ энэ хоёр дээр нь зурж хүрэх үү? Энэ хоёр дээр зурчих ер нь бол хүрэн шүү. За билил за билил бол мэдээж хэмжээний хувьд бүх өнгөтэй холилдоод их ордог учраас билил яг том хэмжээгээр. Хин гинэ? Билил энэ одоо нэг осондоо цагаан өнгө л гэсэн үг л дээ. Аа. Цагаан. хамгийн гол хэрэгтэй. Энэ мөнөөтэйгээ холилдоод бус өөр нөгөө баялаг өнгөнүүдээ гаргаж өгнө гэсэн үг байхгүй юу? За энэ мастикийн байна. Энэ дээр бол одоо энэ мастикийн энэ ч одоо ингээд зарлаад гарах юм бол гоё болно. Наач одоо яах зорилттой? За энэ бол их чухал мастикийн. Зургийг чинь дандаа ганцхан биерээр багсаар зурчихгүй шүү дээ, тийм ээ? За энэ дээр ч будгаа ингэж сайхан зөрчиж байгаад ингээд уул усны сүүдэр цас, уулны цас мас одоо гоё гоё жижиг жижиг чимэглүүд бус зүйлсүүдийн ингээд энэгээр ингээд ингээд гоё чимэгэл болгоод хийнэ л гэсэн үг байхгүй юу? Гоё ярьж байгаа бас сони юм тий. Муудуу цаасан дээр хэрэглэхгүй юм биш. Муудуу цаасан дээр хэрэглэхгүй. Муудуу цаасан дээр бол уран бичлэгийн бэх. Тэгээ уран бичлэгийн биер гэдэг тусдаа тийм зүйлсүүд байгаа. Тэр хэрэглэгдүүнүүдэд надад бол байгаа тий. За ямар зураг зураг гэж бодож байна? Би энэ дээр одоо надад нэг өөрийн нэг хөөрхөн тийм төсөөлөл байд юм а, тийм домгийн төсөөлөл байна. Үлгэр домгийн төсөөлөл бид нар чи одоо нөгөө бүлтчин гоо марлын удам гэж яригддаг тийм ээ. Тэгэхээр тэр хоёрыг холбосон тийм нэг төсөөллийн гоё зураг энэ дээр хийчихдээ юм билүү? Энэ дээр нь хий гэж бодд юм. Энэ дээр гоё хөөрхөн жижиг байгалийн гоё цэвэрхэн гоё нөхөрн сайхан Монгол орны байгалийн үзэсгэлэн зургийг зурж болж байна. Бид нар бүлтчин гоо марлын тэр төсөөллийг өөрийнхөө төсөөллөөр айгүй гоё хийсэн төсөөлөл бол байна. Сайхан материал, сайхан бүтээгдэхүүн авчихсан та бүхэнд одоо баярлалаа. Тэгээ дараа энэ дээр гоё уран бүтээл хийсэн дараа харахаараа тэгээд бас гоё болох байх гэж бодож байна, тийм ээ. Одоо тэгээд гарахаас өмнө зурж амжих байгаа. Би бол амжуулна гэж бодож байна. Одоо энэ дээр нэг 2 хоног, энэ дээр нэг 3 хоног суулаа гэж бодоход за дээр нь хажуугаар нь би одоо энэ мото цаасан дээр уран бичлэгийн жижиг том хөөрхөн бичвэрүүдийг хий. Бас гарын дасгалуудаа сайхан сэргээж хий. Үзүүлээ та бүхэндээ бас харуулъя. Монгол уран бичлэг маань одоо яг бичгэд яаж харагддгийг бичиж байгаа үед тухайн хүний ер нь монгол бичиг бичих чинь ерөөсөө нэг осондоо бяцлал хийж байгаадаа адилхан байдаг байхгүй юу? Анхаарлаа маш сайн төвлөрүүлнэ, зөв суун, биерээ зөв барина. За тэгээд нөгөө бичгээ гоё хаан даралттай, хаан таталттай, хаан бас нэг амьсгаатай бичих үү? Тасаар ингээд амьсгаагүй бичих юм уу? Энэ тэндээ гэрэлтэй ингээд гоё амьсгаа авсан, тасалдсан. Тэгээ бүр задгаа ингээд цацсан чөлөөтэй баригдмал биш. Бас л их гоё урлаг штэ. Монголын уран бичлэг гэдэг чинь өөрөө бас бие даасан гайхамшигтай урлаг байхгүй юу? Тэрний гайхамшигыг энэ дээр харуулна та гэж бодож шээ. Яг одоо уран бичлэгээ дагнаад явсан энэ монгол бичгээгээ бичиж сурсан түүхэн бас их сонир мэдэн штэ. Би хөдөө мал дээр очихгүй юу? Бүр ууланд хөдөө хийх юм олдохгүй тэнд чинь малд явж чадахгүй, айлын мал айлын онтой нийлүүлчих гээ болдгоо. Тэгээ би монгол бичгээр сэргэж үзээгээд амбар нөхцсөн чинь монгол бичгийн дунд сургуулийн сурах бичиг гарч ирээд тэрийг аваад хуулан бичлэг хийж байгаа. Тэр үед чинь хөдөө ямар муу тууцаас байх биш, бих байх биш. Тарганы сүүлээр нэг биер хийгээд тэгээ нэг ийм жижигхэн панерны өөцс олж аваад тэгээ нэг хаяа нэг хонь манд нь цуг авсан үедээ усанд биер нөгөө тарганы сүүлээр хийсэн биерээ усанд дүрээд ийм панер арглитны өөцсөн дээр ингэ бичнэ. Бичгээр зэр нойт юм чинь тодорч гарч ирээд салхинд өөрөө хатчихна. Тэгэхээр буруу бичиж гэнэ үү, зөв бичиж гэнэ үү, гоё болж гэнэ үү, даралт нь хаана, наана таталт нь байна гэдэг Монгол бичгийнхаа уран бичлэгийнхаа юмыг тэгж хөдөө бичиж сурч ирсэн юм сонин түүхтэй байхгүй юу. Зүгээр л усаар банерын дээр бичээл ингээл сурч ирсэн тийм түүхтэй. Тэгээ оролцоор байгаа сурсан. Сүүлд нь гоё гоё юм сайхан материалууд нь бэлэн ороод ирдэг болцсон. Тэгэхээр хөөхний өөрийнх нь нөгөө хичээл орлого зүтгэл шаардлагатай болно. Маш их төвчээр шаарддаг. Тэгээ сурчих юм бол гоё доо. Нэг амтанд орчих юм бол салахын аргагүй л гэсэн үг дээ. Тэ. За за за. Араар нь ингэдэж шүү дээ. Аа яг зөв наач зөв гэж шүү дээ. Тийм шүү дээ. Би ч одоо Аслан Баатар шиг л одоо ингэ үсэн. За үзэгчдээ мөрөөдөл нэвтрүүлгийн уран бүтээлчид та амьдралаа өөрчлөмөр өнө зорилт төслийг үзэгч та бүхэндээ хүргэж байгаа. За өнөөдөр оролцогчид маань 10 дахь хоног дээр ирсэн байна. Цаг хугацаа бас хурдан байна те. 10 хоногт хүмүүсийн бас нүүр царайн дээр бодол санаан дээр гээд нэлээд олон өөрчлөлтүүд гарсан байгаа. Тэгээд өнөөдөр амралтын өдрөөр Өлзий тасар төрийн бас байгууллагын тэргүүн, даван туулагч Баянмөнх зочноор ирсэн байгаа. Та хэдтэй бас ярилцаж халуун дулаа яриа өрнүүлэхээр ирсэн байгаа. Тэгэхээр чөлөөтэй бас асуултаа асуугаарай. За намайг Баянмөнх гэдэг. Би бол одоо Эрдэнэ хотын харьяат. Тэгээд одоогор Өлзий тасар төрийн бас байгууллагын одоо захирлаар ажилладаг. За манай байгууллагын маань үйл ажиллагааны чиглэл ерөнхийдөө архин донтсон, гэр оронгүй, хөгжлийн бэрхшээлтэй нийгмийн одоо эрсдэл бүлгийн энэ хүмүүсийг нийгэмшүүлэх энэ чиглэлийн үйл ажиллагааг явуулдаг. За ер нь бол энэ салбарт миний бие ажиллаад 10 гаруй жил болцсон байна. Олон хүмүүс намайг бол одоо яг энэ хүнд амьдрал, архин дундах эмгэгийн энэ хөл алдчихсан түүхийг төдийлөн сайн мэддэггүй. Ер нь бол нийгмийн халамж хамгааллын салбартаа бол бас одоо бас ингээд одоо хүмүүлэг сайн зүйл хийдэг гэдэг өнцгөөс хардаг. Гэхдээ өнөөдөр би та бүхэнд бас ингээд энэ гоё мөрөөдөл биелдэг юм нэвтрүүлэгт урагдаад ингээд ирсэнд нь одоо бас өөрийнхөө амьдрал тэр хүнд хэцүү бас хар бараан дурсамж гэдэг юм тийм ээ алдаа энэ бүх зүйл бас тодорхой хэмжээгээр бас хуваалцъя гэж бодлоо. Тэгээ нийгэм маань бас энийг зөв хүлээж аваасаа мэдээж хүмүүст бас буруу сэтэл өгөхгүй тий буруу ойлголт төрөхгүй гэдэг утгаас харин та хэд маань энэ ярих байгаа түүхийн маань илүү одоо өөрсөн дээр тусгаж аваад тий одоо энэ архин дондох өвч ямар их хор хөнөөлтөө маш олон тэр хайртай тийм ээ гэр бүл үр хүүхэд одоо юу гэдэг нийгэмд ямар муухайгаар одоо хар үлдээд юм бэ гэдгийг бас эцэст нь ямар нийгэмдээ одоо маш одоо тий хэрэгтэй хүн болж төлөвшөж байгаа юм бэ гэдгийг бас хараасаа гэж үсэж байна л да. За би бол одоо хайртай ээжийн хүү те эхээсээ бид нар тавуулаа. Тэгээ гэр бүл минь одоо архитэлт тийм ээ хүчирхийлэл хүнд хэцүү тийм одоо нөхцөл байдал байсан. Гэхдээ тухайн үед нөгөө миний сэтгэл зүй ямар байсан гэхэлэр өөрөө одоо юу гэдгийг хөдөлгөөнтэй сахилахгүй байсан болохоор тэр зүйлээ анзаараагүй байсан мэт. Хожим ингээд судлаач болоо судалгааны ажил хийгээ явж байхад бол үнэхээр архин томтох өвчин гэдэг зүйл бол бас тогтолцооны өвчин юм байна те. Зөвхөн хин нэгэн дурлаад дуртаадаа архитаар суудаг биш. Ямар нэгэн дутагдсан тэр хайр халамжийн хэрэгцээ энэ бүх зүйлүүд мөр хожим бидний нийгмийн одоо шилжилт хөдөлгөөн юу гэдэг янз бүрийн хүчин зүйлүүдээс болоод бид нэр тэр одоо архин дондох өвчнөр тэр хангагдаагүй хэрэгцээгээ бид нэр аль нэг байдлаар хангах гэж явж байгаад энэ нөгөө дондох эмгэг үүсдэг юм байна. Тэгээ архины хамаарал гэдэг чинь өөрөө яг тодорхой юм төвшөнд байгаад байдгүй юм байна. Одоо 7 хоног уудаг байсан бол тийм ээ сар болоод тэгээд одоо гэр бүлийн харилцаа хайртай бүхнийгээ сонсгоо болоод харин ч илүү нөгөө архиудаг тэгээ ойлгодог хүмүүсээ сонсоод эхэлт юм байна. Тэгээ ингээд нэг л мэдгэд л 2006 он юм байна. Нийгмийн хамгийн одоо нөгөө доод давхарга одоо гудамжны таран шинэ орц сонголоор ондог энэ хүмүүсийн хүрээлэлд одоо эргэлт буцалтгүйгээр орсон. Тэгээд тэгээ нэг л өдөр одоо инрэл гэж имлэг байдаг. Орон гэргүй хүмүүсийн эмзэг үлэг. Тэгээ энэ имлэгт сэрсэндээ ухаан алддаг болсон, сэмүүтийн байнгын үйлчлүүлэгч болсон 2 3 удаа тэнд галзуураад хүргэгдсэн тий. Одоо надад бол одоо үнэтэй гэх намайг гих одоо хүн хараад намайг дүгнэхэд бол надад хэний ч нүдэнд торохоор зүйл юу ч байхгүй болсон байна. Тэгээ энд эд эрэхтэн унж татдаг өвчтэй болцсон тий. Тэгээ ингэж явж байгаа л одоо инэрл имлэгт сэрсэн тий. Тэгээ тэндээс л одоо бүх зүйл ер нь ихсэн. Товчхондоо бол миний одоо амьдрал бол ингэж одоо хүүхэд нас болоод одоо бидний одоо архин донтоод явсан тэр сахилахгүй үе хүнд үе маань ямар ч лсэн амьд гарсан. Тэгээ ер нь бол 5 6 жил одоо гудамжинд амьдрна гэдэг бол хүн яг энэ үеийг давхад аюу хэцүү нөхцөл байдал. Одоо бол бас харьцангуй одоо хамгаалах төв, нэхэн сэргээх төвүүд гээд бас сайхан үе болчиж тэр үеийн одоо архин дондох өвчний гэж хардггүй хүмүүс одоо илүү буруутгах, ялгуурлан гадуурхах гэдэг өнцгөөс хардаг байлаа шүү дээ. Архинд орсон бол тэр хүн сэтгэлийн тэнхээгүй, муу хүн, арчаагүй гэдэг бол энэ маань өөрөө тогтолцооны одоо гажуулаас үүсдэг. Одоо архин дондох өвчин, эмгэг гэдэг талаас бас гоё эмчлэгдээд байж байгаа сайхан байна л да тий. Хэд хэд одоо нөгөө хийм хараа сонсоо галзуураад одоо шалдан нүцгэнгүүгээд инх тайвныг үүрэн дэврэн тэр ч гэдэм ингээд өөр одоо бидний ч тосоод авчих газар байхгүй. Ер нь бол удамжинд архинд ороод ингээд энэ амьдралаар явхад бол нэг 2-5 жил явхад ер нь нас ордог гэдэг тийм 60 гаруй нас ордог гэдэг бидний хийсэн судалгаа байдаг. Тэр үнэхээр хэцүү л дээ энэ амьдрал. Тухайн үед бол. Тэндээс одоо амьд үлдэх нь бас хожим магадгүй Монголын мянган мянган залуучуудад туслах зүйлд ашиглагдах байж тэл гэж одоо өөрийгөө одоо харж одоо тий бахархдаг гэх юм одоо тий. Тэгэхээр одоо та 5 6 жил тараншаанаар амьдарсан гэхээр одоо ходоод гэж сийдэж ууж байгаас ахуулаад эрүүл мэндийн хувьд бол нэлээд асуудалтай болсон байх гэж бодож байна дараа. Тий, ер нь бол хүн 30 40 градусын хүүтэнд тий өдөржин 24 цагийг өнгөрөөнө гэдэг бол эрүүл хүний хувьд бол тий бид нар тухайн хэмжээд маш өндөр хэмжээний мансууруулах бодисоор тэр хүнд зүйлийг даван туулж байгаа байхгүй. Тэгэхэд мэдхгүйгээр тэнд бол асар олон процесс явж байгаа тийм өөр одоо халдвар бус өвчний маш олон суур өвчнийг авч байгаа. Тэг ингээд хожим харахад бол эрүүл мэндийн тодорхой хэсгүүдээ бол алдсан байгааг харахаар маш харамсдаг. Энэ бол тийм хүсээд хал амьдрал биш. Тэгэхээр нөгөө талдаа архин донтох өвчин гэдэг чинь өөрөө ямар их зүйлийг төсвөр төвчээрж давж туулахад хүнийг яаж удирдах чинь гэдэг чинь аюултай байгаа байхгүй. Тэр хүнд нөхцөл дотор хүн төвчээл байгаад байна гэдэг бол тэр донгийн асуудал бол биднэрт ямар хор хөнөөлтөөр юу ч хийлгэж болох, ямар ч эрсдэлтэй зан үйл рүү хөтлөх магадлал их өндөр байгаа байхгүй. Одоо эхнэр дээр яг ингээ тортой увцаа барайл ордоо орж исэн. Тэгээ Тэгээ яг тийм амьдрал туулсан, тийм одоо хүнд нөхцлөөс гараа явж байгаа хүнийг гэртээ ингээ хаалгаа нээн гэдэг бол бас нийгэмд чинь бас Монголд чинь дандаа бас хар бараан зүйл бас байдгүй юм байна. Яг үнэхээр бас хүнийг ойлгодог хүмүүс бас маш олноороо байдсан юм биш үү бас Монголд чинь. Тэгээд гэхдээ нэг л зүйл одоо сэтгэлд аюух хоосоо эргээд байсан. Юу гэвэл яг надтай хамт ингээд явж байгаа тэр хүнд хэцүү амьдралтай хүмүүсээ харахаар аюу үнэхээр өрөвдөх сэтгэл төрдөг байсан. Хоолчгүй ингээд энэ буланд ингээд шуудаа үрцсэн ингээд явж байгааг хараад. За ерөөсөө л энэ хүмүүст туслая гэл. Тэгээ ерөөсөө хийжсэн тэр одоо орлоготой байсан ажил, бизнес бүх зүйлээ орхиод ерөөсөө төв байгуулъя. Тэгэл 2017 онд Үлзий тасрал төв байгуулсан байхгүй. Тэгэхээр ашаантай ингээ дөрөв хантай гэр барайл. Тэгэл хамгийн анх хоёр үйлчлүүлэгч аваад тэгээд ихсэн бол одоо бас нийслэлийн хэмжээнд нэлээд одоо том одоо халамж хамгааллын чиглэлээр ажиллаж байгаа хувийн хвшлийн байгууллага байна болсон байна. Тэгээд 8 жилийн хугацаанд бид нэр ер нь мянгаад үйлчлүүлэгчийг яг хүнд нөхцөлд тэр өвлийн хүүтэн тийм ээ энэ одоо зүйлээ давхт нь маш их одоо тус болсон байна. За одоо би ерөөс яг болио гэсэн шийдвэрийг хүн ер нь огцом шууд гаргаад ингэх үү? Эсвэл тэр нь удаан хугацааны турш за болох юмсан за тэгж жагаад нэг болондоо ер нь нэг боломж олдвол болондоо гэж бодож явж байгаад ер нь гаргаж гэнэ үү? Огцом гаргасан шийдвэрээр дагуу хүн явж гэнэ үү? Энэ тал дээр нэг харж байгаа юм. Хүн ер нь ихээс төрсэн цагаас хойш нийгмийн харилцаанд ордог. Харилцаанд орсон тэр цагаас хойш бид нэр ямар нэгэн үн цэнийг бүтээж идэм бэ? Үн цэнийг. Тийм ээ? Одоо энэ маань юу ч хийж болно. Ажил, мэргэжил, нэр, алдар маш олон бахархах зүйлүүдийг бүтээж. Энэ бол үн цэн. Тодорхой хэмжээгээр энэ үн цэнүүд маань биднийг дараат нь нөгөө уналтанд ороод ялан аль төрлийн ямар нэгэн төрлийн донтох хэмэгт өртчөөд энээсээ салахад энэ үнд зүйлүүд тодорхой хэмжээгээр бас нөлөөлт юм ээ. Нөлөөлдөг гэсэн үг. Тэгэхээр энэ үнд зүйл бол угаасаа бид бүгдийн бахархах зүйл мөн багхгүй мөн. Гэхдээ энэ маань ямар нэгэн донтолтыг даван туулахад хизээч хэрэг болохгүй гэсэн. Тэгэхээр энэ зүйл бол бид нар яг нэг донтох юмгээ даван туулах процессд маш их саадулдаг гэсэн. Одоо бид нар ч нэг юм дүр бүтээсэн биш үү? Нэг юм бүтээсэн, үн цэн бүтээсэн. Энэ бахархлаараа донтох юмгтэй тэр өвчнгөө хүлээн зөвшөөрөхгүй байснаасаа болоод би тэр юм чинь, би энэ юм чинь гэдэг нь бид нарыг нөгөө донтох юмгээсээ салахад нь эдгэрэлт ч удаан хугацаа өнгөрөөд идэм бол. Тэгэхээр яг хав зүгээр ер нь нөгөө энэ архинд одоо ороод ингээд хүнд хэцүү үед бол яг эндтэйгээ тэмцэлдэж энийг ялах нь хамгийн эхлээд аюу чухал байсан л да. Тэгэхээр ягаад нөгөө миний хувьд бол шийдвэр гаргах процесс тийм ч хурдан бас байгаагүй. Ерөөсөө нөгөө нэг тэр амьдрал дотор чинь би ингээд базагдчих байгаа байхгүй. Бүр хинч биш болж байгаа байхгүй. Чи цагаад бол зүгээр л хинч биш байгаа байхгүй. Тэгэл энэ чинь барсын энэ нөгөө багцаалын энэ чинь би чинь одоо ингээд барилдаг, ноцолдог тэр байлаа майлаа гэл ингээд яваад энэ ер нь бол хүн төлөхэд бараг салхинд нь унахаар болцсон байсан. Тэгээд яг тэрийг яг тэр мөчтөл хүн өөрийгөө хүлээн зөвшөөрөх үед л би бол хамгийн том шийдвэр яг тэндээс л гард юм. Нөгөө талдаа тэр ялгуулган гадуурхал бусдад гээгдэж байгаа, орхигдож байгаа энэ хүнд хэцүү энэ сэтгэл зүйд авч байгаа энэ мэдрэмжүүд ер нь бид нарыг бол маш сайнаар тодорхой хэмжээгээр ойлгуулж өгч байгаа байхгүй. Бас хугацаа орсон шүү дээ. 5 6 жилийн хугацаа чинь хүлээн зөвшөөрөхгүй хугацаа байдаг байхгүй. Нөгөө нийгмийн харилцаанд орсон үеэс авсан маш олон үнд зүйлүүд маань базагдаж өгдөг, нурж өгдөг, хугарч өгдөг. Энэ хугацаанд л одоо бид нар хайрын сайхан эд эрэхтэнд. Харин одоо энэ адитлогийн төв, энэ гоё нөхөн сэргээх төвүүдээр дамжуулаад бид нар аюу гоё энтэйг ажиллаа сурчиж байгаа бид нар хугацаа алдахгүй маш хурдан бид нар ингээ нийгэмд иргэн нэгтгэх аюу гоё боломжууд ингээ хангагддаг болсон байна шүү дээ. Одоо ч гэсэн миний хувьд бол одоо ингээ дундаас дээш дэвшинч байд юм ингээд ямар тодорхой одоо эдгэрлийн шат дахиад явж байгаа гэсэн үг нөгөө талдаа. 10 хэдэн жилийн амьдрал ингээд одоо шулуун дардан байсан одоо ингээл би та нарын өмнө ингээд нэг юм гигантны дүрээр суух гаагүй л дээ. Бас л хэцүү сорилт бэрхшээл, уруу татлага янз бүрийн зүйлүүд болно. Тэр үтгэл одоо яг нэг эхний 3 жилийн үед бол одоо ингээд ажил төрөлтөө болоод мөнгө төгрөгтэй болоод гэр бүл хангалуун болоод ирэх үед ингээ хүнд бас нэг юм бардам зантаа болох те амархан одоо хинбэ гэдгээ ер нь энэ бол бас асан туршийн одоо тэмцдэг өвчин юм байна гэдгийг сайн таньж мэдгүйгээс болоод алдчихсан тохиолдлууд би бүр буцаад бүр өстө бүр байхгүй болтлоо. Ягаад тэгэл дагж хизээч би бол одоо энэ алхмыг хийж болохгүй мэн гэдгийг бол бүр өстө тархиндаа бүр гүн ойлгосон. Таны үед бол Facebook эдэн суудаа байсангүй тийм ээ. Одоо ингээд сошиал орчин гэж байсангүй. Яг бор зүрхээр одоо ингээд явсан байна. А биднээсээ хувьд бол маш азтай байна. Хүү хай гэдэг улсууд байна те. Одоо ялангуяа манай Бадмаа маань одоо тий одоо зураглаач нар маань одоо ингэ биднээсийг ингэж цуглуулад ийм сайхан газар хэвтүүлээд биднээс бол амьдрал бэлгэлж байна, хоёр дахь амьдралыг. А таны хувьд бол зах зээлийн тиймэрхүү хэцүү үед одоо чухам одоо яаж ингэж даван туулж одоо тий. Тий. Би бас нэгэн хүн нөлөөлсөн үү эсвэл шийдвэр яг яаж гарав тий. Сэтгэл зүйчтэй уулзч чинь тэр үед та сэтгэл зүйчдээс уулзсан уу юм уу гэдсэн байгаа. Сэтгэл зүйч гэж бас ховор байгаа. Баярлалаа. Би бас энэ нэвтрүүлэлт нөгөө замлан маань ингээд гоё нүүр тул би бас юу яаж л байсан ингээд хараал байсан л да, фейсээр хараалсан. За манай хүн ингээд те ямар сайдлагын төвд очсон юм байна. Гоё одоо эмч сэтгэл зүйч юм байгууллагын гоё үйлчлэгийг аваад ямарсан зөв замдаа орж байгаа юм бэ баярлсан. Аа нөгөө талдаа бас ингээд хэлж ил л да, бид нар бол одоо ингээд сайхан ингээд сэтгэл зүйч имлэгийн гоё тагтаа тухтай байр саамд ингээд амьдарч байна. Яг одоо намайг тэгж алдаад явж исэн үед үнэхээр хэцүү байсан. Айгүй харанхуй тосоод авчих. Одоо гэр бүлийн бүх харилцаа хаалгууд бол бүгд таагдчихж байгаа. Хүлээмжшөрөхгүй. Яагаад гэвэл угаасаа нөгөө гэр оронгүй одоо архинд орсон хүний хувьд бол нийгэм бол нийгэм тэр чигээрээ ах дүү нар ч гэсэн за энэ бол өнгөрсөн хүн, за одоо хүчгүй л бол гэдэг ийм л харилцаа байсан. Тэгэл одоо өөрөө өөртөө л их ярьж байгаа юм да, өөрөө өөртөө л их гутарж байгаа. Тэгэл л өстой. Энд одоо ёроолдоо ортол унах нь нөгөө күнзийн хэлсэн үг гэдэг чинь тий нөгөө ёроолдоо орох нь унах нь одоо хизээч яахгүйгээр одоо босдог гэдэг шиг. Тэгээ энэ үеийн одоо хахир хатуу амьдрал л жоо ухаажуулж хүмүүжүүлсэн юм болоо даа л гэж бодсон. Хамгийн гол зөвлөгч дотроос мөн л одоо тэр өвдөлтүүд тийм ээ ганцаардлууд, тэр ялгуурлан гадархуулт, тэр зодуулж хүчирхийлүүлж янз бүрийн нийгэмд янз бүрийн тийм эрсдэлтэй үйлдэл тулгардаг байсан л да. Хууль үйлчлэхгүй нэг нэгийн гудамжиндаа зүгээр л алчдаг тий. Тийм байсан үе байхгүй. Ер нь бол тэгээд одоо тэр орц танишаагаар хонжин хүмүүсийн чинь зүгээр ингээл дээрэс нь чулуугарнуудад алчин, дотроо нэг нэгээ зүгээр ингээл тэгэл золгүй байдал, хин нэгэн золгүй байдлаар өглөөл гэдэг тийм одоо байдлаар л одоо асуудал шийдэгддэг байсан гэсэн үг. За яг бид нар ч бол ингээд дунд үед нь ингээд хэцүү үеийг ингээд авсан. 90 он шилжилтийн он гараад тийм ээ 90 онд шүү дээ. 90 онд нийгэм өөрчлөгдөөд 2000 оны ихэнх энэ 20 жилийн хугацаанд бол яг энэ салбар бол салбарт бол аюу хэцүү байсан үе гэсэн үг. Ялангуяа архин донтох юм их төрсэн гудамжинд гарсан хүмүүсүүд бол одоо маш ойлгомжтой хувь тавилан л байсан гэсэн. Хөлдөж өгөх нөхөж тийм ээ гэмт эрэхт эсвэл хин нэгэндээ халагдах хүчирхийлүүлж нас урах тохиолдол маш хэцүү байсан гэсэн. Тэгээ би энэ зүйл дээр л аюу харамсдаг. Хичнээн сайхан аавын хүүхдүүд тэ энийг амсаж явуул. Тэгээ магадгүй энэ байгууллагыг өөрийнхөө энэ төвийг байгуулах санаа ч гэсэн эндээс эхлэлтэй л тэ. Энэ төр бид нар л зовлонг нь үзчихсэн, өвдөж шартаж тийм ээ гудамжинд одоо даарж хөрж хоолтой хоолгүй амьдарч исэн энийг бид нар л мэдэх юм чинь бид нар л тусламжийн гараа сунгахгүй бол болохгүй гэдэг. Тэгэл төв байгуулсан санаа. Дүүн бас өнгөрсөн жил энэ хамгийн ихээр энэ ариг гэдэг зүйлийг хэрэглэж үзлээ. 6 сараас хойш юм 11 сар хүртэл юм тасралт байсан. Тийм. 5 сар ухлаа бараг эрүүлээж үзээгүй. Миний үнэн бол тэр арх уухын төлд худлаа ярьж мөнгө авдаг гэсэн. Би өвдөд байна гэж мөнгө авдаг боллоо. Хоолны мөнгө хэрэгтэй байна гэж мөнгө авдаг боллоо. Тэр болгоноос яг сүүлд манай ангийнх өгдөг байсан л та багын найзууд өгнө л дөө. Тэгээ сүүлдээ би өөрөө ичдэг болсон. Өөрөө өөрөөсөө ичдэг болоод би юу яагаад ийм замаар яваад юм? Яагаад ингэж сони яваад юм бэ? Ээж аав ч авах, дүү ч авахгүй, эмээ ч авахгүй. Яагаад ингэ яваад байна гэд. Тэгээ 11 сард нийгмийн хамгааллын тусгай төв дээрээ өөрийнхөө нүдээр энд ямар хүмүүс яаж ирж байгаа гэдгийг өөрийнхөө нүдээр хараад хүн ухамсар бодолтой ойлгох юм. Тэгээд өөрөө мэргэжил боловсралтай тэр нь ч яг мэргэжил боловсрал яг. Ёс суртахуун гэдэг юм хамгийн их хүмүүжил гэдэг юм байна. Тэр нь тэгэл сүүлдээ бүр багш нартаа бүр амар их сэтгэл зүйчтэйгээ зарчилж уулзаал зөвлөгөө аваад за би одоо яг одоо их чинь чамд байгаа маань манай нагаз зах мах нар надад их тусалж илсэн байсан л та. Би тэр хүмүүсийн тусыг гэж мартахгүй хичээдэг. За би ингээд гадуур 16 жил явлаа. Орцоор хоног гэж гадаа 100 гадаанууд чинь өвдөл нь орцоор хоноглоод хөөгдөөл дуугдаал тэгэл гарна. Тэгж явсаар нэг үе чинь 16 жил явчих. Тэгээ би чинь гадуур явж байгаа л өвөл яах вэ? Тэсэр алдаад ирэхээр гэртээ очино. Гэртээ очиод нөгөө шартна 3 хоног хэвтэн. 3 хоногт 9 аяг хоол хийгээд тавьчихсан юм ээж юм. Ээжийг л их зовоосон доо өрхөн. Одоо тэгээд цаашдаа энэ муухай хор зуршлаас тэгээд тууштай цаашаа зүтгэнэ гэж баярлж байна. Тэгээд дадаах бадам агш хоёрдоо баярлаа. Бас энэ боломжийг ашиглаад тэгээд одоо энэ олон хүмүүсийн итгэл өөрийн гэсэн бас нэг зорилго тавьсан байгаа. Одоо ер нь энэ зүйлээс болий татгалзъя. Одоо ингээд таныг харахад одоо энэ яг тэр амьдралаас тийм болтлоо явж байгаа гэж чинь бас хүний дотор бас нэг жоо хатааргал төрж лээ л да. Тийм болохоор одоо би энэ зүйл дээр нэг яг энэ хүмүүсийн одоо энэ байгууллагынхаа нэрийг чи нэг байгууллагын тусгай одоо танай байгууллагын гүлзээ тасрах нэвтрүүлгийн хамт олон хамт орж байгаа энэ хүмүүс энэ олон хүмүүсийн дунд хэлэхэд одоо би энэ зүйлээс бүрэн татгалзнаа. Одоо хэлсэн амд хүн хэлсэндээ гэдэг тэрэндээ заавал хөрхийн төлөө ер нь би зүтгэнэ гэдэг зүтгэж өөрөө хичээгээд тэгээ нэг хэдэн жилийн дараа нь ингээд уулзахад тантай нэг уулзаад уулзах гарч ил таараа тэгтээ уулзах за би чадсан шүү гэдээ бас нэг сайхан уулзах ерөөл тавина гэж би өөртөө амлаж байна. За ерөөл дотор шиг тий. Ер нь бол өнөөдрийн мөрөөдөл биелдэг нэвтрүүлэг оролцсон бас санал тавьсан. Тэгээд миний хувьд бол за ямар ч байсан зүгээр хувийн амьдралаа бид нар бас олон нийтийн сүлжээгээр бас ингээд хүнд хэцүү амьдралаа ярих хэдийгээр одоо бас хэцүү ч гэсэн би миний хувьд бол одоо та нарт итгэл найдвар өгөхийн тулд те хүн хэдийгээр ямар ч нөхцөл байдалд орсон байсан байж болно. Гэтэ хэн болж өөрчлөгдөх нь чухал шүү гэдгийг л ойлгуулах гээд одоо нээлттэйгээр одоо олон нийтийн сүлжээгээр өөр бас ийм амьдрал тууснаа ярьчлаа л да. Бас мэдээж хүний хувийн амьдралын нууц ч гэсэн энэ архин дондох өвчин нөгөө чинь нийгмийн бидний нийгэм сэтгэл зүйч энэ маань өөрөө ямар нэгэн юм одоо тэр хин нэгнийг хараад урам авч тийм ээ хин нэгнийг хараад дагдаг бас ингээд олонноор ингээд Монгол хүмүүсийн сэтгэл зүйх юм шүү дээ. Тийм үүднээс одоо юу гэдгийг өөрөө би одоо та бүхэнд уулзах одоо зөвшөөрсөн байгаа тий. Тэгэхээр та нарын төлөө би бас Монголд олон залуучууд үлгэр дуурайл болчих юмсаа гэд нийгэм сайн зүйл бүтээж байгаа маань буцаагаад намайг бас одоо энэ зүйл рүү зогсох эрхгүй байх гэдэг юм руу одоо хөтэлдэг. Амьдаараа үлгэрлэх ёстой, амьдаараа би хичээх ёстой тий. Бүх талаараа зөвхөн би ингээд уухгүй байгаад хэдэн жил өнгөрөхтэй болно ш. Нийгэм сайн сайхан зүйл бүтээж тий. Олон сайхан залуучуудыг эмгтээжүүлийг бас дагуулъя л гэсэн үлгэрлэх гэдэг нь бол аюул чухал. Тэгэхээр дараагийн одоо загвар, дараагийн үлгэр жишээ нь бол та нар байхгүй. Та нарыг хараад энэ нэвтрүүлгээр ороод та нар гараад нийгэмдэр хэн болоод одоо явж байгааг хараад олон бас дараагийн бас алдаж унсан залуучууд чинь алхам хийн шүү. Энэ аюул чухал байдаг. Хэдийгээр биднэрт нийгэм сэтгэл зүй эмчилгээ, адитлогийн төвийн эмийн одоо бүх төрлийн эмчилгээний сайн багш нар хөтөлбөрүүд орж байгаа. Энэ бол мэдээж 100% зөв. Цаашлаад одоо та нарын өөрсдөө хэнийг дагаж дуурайх уу, ямар үлгэр дуурайл авах уу, бусдад яаж үлгэрлэх үү, ард талд чинь олон хүмүүс та нарыг балиашгалж байгаа. Ээж чинь, аав чинь, дүү чинь, хайртай үр хүүхдүүд чинь тийм ээ. Нийгэм тэр аяараа та нарыг алга таш хүлээж байгаа шүү тийм. Тэгэхээр нэг ч гэсэн нөхөн үржихүү насны, нэг ч гэсэн хөдөлмөрийн насны залуучууд маань энэ муухай өвчнөөс салаад явах нь энэ бол нийгмийн хамгийн том үнд зүйл баялаг байхгүй. Ерөөсө бид нар бол хамгийн гол баялаг та нар байхгүй. Ер нь бол архины хамааралтай хамгийн түрүүнд амьдрах итгэл үнэмшлээ алддаг. Тэр итгэлээ юм нэгдүгээрт энэ манай нэвтрүүлгийн дуу би дуугийн сонсоо уйлдаг байхгүй бүр аюу нэвтрүүлэг юм зүйл. Итгэл мөрөөдөл хоёр нэг зүйл байхгүй. Итгэл байж ич мөрөөдөл бий болдог. Тэгэхээр зэрэг одоо юу гэдгийг бид нар хүсэл мөрөөдөлтөй, хоббитой, зорилготой байх нь аюул чухал. Дээр нь нөгөө талдаа архинаас даван туулаад явж байгаа туршлагатай хүмүүстэй аль болох олон цагийг гаргах, нөхөрлөх цаг. Одоо хуучин нөхөрлөлүүд бол одоо орхисон дэр. Тэгэхээр одоо шинэ нөхөрлөлийг бий болго. Сардаа, 2 сардаа ийм гоё уулзалтууд, за тэр клубүүд байна те. Одоо туршлагатай даван туулаад явж байгаа энэ хүмүүстэй уулзалт, ярилцлага хийх иймэрхүү цагуудыг бид нар аюул сайн. За гэр бүл төлөвлөлтийн асуудлууд байна те. Одоо тэр аюул чухал шүү гэдгийг бас хэлмээр байна. Эмчнэр, баг хамт олон, адитлог, мөрөөл биелдэг юм нийгмийн хамгаалалт тусгаад эдгээр бол бүх зүйлээ хийчлээ. Энээс цаашх зүйлүүд бол одоо 100% та нараас шалтгаална шүү гэдгийг би бол хэлмээр байгаа байхгүй. За баярлалаа. Баярлалаа. Арх гэдэг зүйл чинь болохоор одоо хамгийн гол нь айгүй хор хөнөөлтэй гэдэг хэлэр нь. Энэ хичээл дээр ойлгож шүү дээ, тий. Тархинд 2 минутын дотор тархинд очиж яах гэж арай өөр тий. Илэг зөвхөн гэдэг шүү дээ. Ер нь бол бүх эргэтэнд ер нь нөлөөлдөг. Тархинд байгаа тархины үйл бол тархийг ер нь гөлийлэгдэг гэж хэлнэ шүү дээ. Одоо нөгөө эрүүл тархи чинь нөгөө нэг юм судастай нуглаастай байдаг бол одоо өвдсөн тархи болохоор бүр юм одоо шаарыг нөгөө нэг ингээд гөлгөр өгдөг шүү дээ. Яг тэрэн дээрээс докторгүй тийм юм болдог гэдэг хэл. Ер нь бол гол хичээл дээр тийм л юм ойлголоо доо. Тийм. Тэгээд архи чинь ер нь эхний хундаг архи уусны дараа 2 минутын дараа тархинд шууд нөлөө үзүүлдэг. Тийм, тархинд шууд нөлөө үзүүлдэг. Шууд нөлөө үзүүлдэг. Тархинд нөлөө үзүүлэн тархиа дагаад одоо нэг мэдрэлийн эд эсүүд мөн явж байгаа учраас түүгээрээ дамжуулаад бусад эд эрхтнүүдэд хүчтэй цочрол нөлөөнүүдийг үзүүлдэг. За яг зөвхөн механикаар бодох юм бол мэдээж амаар дамжаад улаан хоолоогоор дамжаад ходоод руу эхлээ орж байгаа юм. Тэгээ орж байгаа замуудаас гэмтээж яваад ходоодон дотор ерөнхийдөө 20% шингээд үлдсэн 80% нь судсаар цусаар дамжаад бусад эд эрхтнүүдийг очиж гэмтээж чичрүүдэг, нөлөөлдөг. Тийм л амьд үзүүлэн. Тэгээ өчтөр тэр нэг зураг үзүүлсэн шүү дээ. Тэр нэг гэдэсний нэг гэдэс нь бүр арх ууж байгаа бүр гэдэс нь бүр амар том болцсон гэдэг. Илэгний цөрөө. Өөр нөгөө эцсийн цэг дээр очиод хүн яг энэ одоо нэг ууг архинаас болж ингээд эцсийн цэг дээр очиод хүн тэг харамсдаг гэдгийг би бас тэр зурган дээр бас харсан л та. Амар зураг байдаг. Тэгээ нэг хүн гэдэг зүйл чинь бас ингээд уухгүй бас нэг би өөрөө л уухгүй байсан бол одоо ийм төвшин дээр очихгүй байх байсан да. Бас нэг хэдэн жил амьдарч байсан юм байна да гэдгийг харамсах зүйл нь тэр зурагнаас хараад бас ойлгосон л дээ. Хүмүүс бурхан залбираад намайг эдгээгээч өгөөч гэдэг байсан бол одоо энэ хавдар судлалын төмөв бүр хан дээр нь тэгж байна гэж шүү дээ, тий. Тэрийг хараад эмнэлгийн бүх хан дээр л тэг намайг эдгээж өгөөч гэсэн юм байдаг гэж шүү дээ. Тэгэхээр бүр тэрийг сонсоод би баг ойлгож ирсэн дөө. Биднээс гарах гэсэн тий. Энэ архитын нийгмийг хамарсан тийм бүхлөлтөө өвчин юм байна. Дээр нь гэр бүлийг хамарсан өвчин юм байна гэж гараад ирсэн. Би гайхсан байхгүй. Хүний биед байдаг сэтгэцийг хэмжээд байдаг бие хүнд холбогдсон. Эсвэл надад ч юм уу, чамд ч юм уу би туурд холбогдсон өвчин гэж бодож байсан чинь биш ээ. Хүрээ нь бүр өргөн болоод нийгмийг хамарсан сэтгэл зүйн өвчин болж хөрсөн. Дараа нь гэр бүлийн өвчин гэж тодорхойлогдож явд юм байна лээ. Тэгэхээр бас нэг гэр бүл дотор нэг харигдсан байна гэдэг чинь тэр гэр бүлээ тэр чигээр нь өвдөг чинь өвчнөд хамруулж чинь гэсэн үг юм байна шүү дээ, тийм ээ. Тэгээ бидний араас одоо бид нар шингээгараа явчихж чи одоо бидний араас чи авгаа хүүхдээ ээж аав их хүмүүсийг зовоож ингэж шандаж явд юм байна гэдэг ухаарлаа. Тэгээ залуучуудтай хамт хэлэхэд энэ арх гэдэг зүйлээс боржиг татгалзахыг хүсэж байна. Төвгийн байгаа энэ багш нар хамт олно гэж бид нар чи бүгд нэг гэр бүл гэсэн үг. Тэгээд тэднийг бас хүлээж байгаадаа их баяртай байна л да. Эмгэл твч байгаа үед эргэл тэр хэсэг сайхан юм хаах уу тийм ээ. Аа ирлээгээд манай хамт олонны одоо дарга багш нар энэ багш нар ирж байгаа болохоор бүр мангар их сэтгэл хөдлөж идэв. Тий. Хизээ орж ирэх бол та. Би тэгээд ингээд зориод. За эргэлт ирлээ манайхаа. За за. За ямар гоё ханган. Сайн байна уу? Сайн байна уу? Оо сайн байна уу та? Сайн байна уу? Сайн байна уу та? За. Саяхан ирээл 7 онсон дүртэй тэгээд за хаана дуртай яв он дуртай. Манай гэр яв. Цөөн гэж байна. Ирчүүдийн ер нь хамгийн дуртай. Сайн байна уу та? Баярлалаа танд. Замлан тий. Баярлалаа танд. За. Таныг сонссон таны тусдаа нэг хэлдэг. Өө за ямар гоё юм бэ? Өө за ямар гоё юм бэ? Өө за. Өө за. За. Юу нэг ахгүй хэлдэг юм. За ямар гоё юм. Баярлалаа зөндөө баярлалаа. Наад тийш манад байгууллаа гэж байна. Баярлалаа. Яа зөндөө их баярлалаа. Ийм аз жаргалтай байна гэдэг. Хүний сайхан сэтгэл гэж чи ямар гоё юм бэ? Би ч одоо өөрөө бас нэг гудамжнаас ороод ирсэн хүн бас ингээд яатсан. Үнэхээр та бүхэндээ их зөндөө их талархлаа. Одоо үнэхээр хэлэх үгтэй үнэхээр олдохгүй маа. Ямар гоё юм бэ? Таньдаа их баярлалаа. Таньдаа их баярлалаа. Танд их баярлалаа. Танд их баярлалаа. Та бүхэндээ их баярлалаа. Баярлалаа. Цөм амттай байсан баг тий. Чадцаас нөө. Янзтай байсан. Янзын гоё. Хүс мүс гарцсан байж тий. Та. Халуун цай сүдээ зөөгөө тэгээд цөм хийж ирсэн. Цөмж гоё байлаа. Манайхны сэтгэл нь ч гоё байлаа. Тэр ээж аав нь ирсэн юм шиг л. Энерги мэдрээ. Бөөн гоё энерги мэдрээ. Тэгээд энэ лонтолтоос салах нь өөрөө хамгийн том одоо зорилго учраас энэ нь таадын гол нөгөө саяны хэлсэн мөрөөдлөө биелүүлгээл энэ сууж ин хэлсэн шүү дээ. Тэгэхээр тэр нь том гол мөрөөдөл одоо байхаа гэдгийг бас харцсан сууж байгаа гэж бодож чинь. Тэгээ тэр мөрөөдлөө биелүүлгээ сууж байхад чинь бид нар бас чадах чинь нэгрээ туслая тал талаасаа одоо хичээ. Гэхдээ бид нар хичээгээсээ илүү нөгөө эзээчээл заяа чинь гэдэг сайхан үг байдаг шүү дээ, тий. Тэгэхээр та хичээл зүтгэлээр хизээ хүрээд та өөрийнхөө сэтгэл дотроо төсөөлсөн байгаа тэр одоо мөрөөдлийн амьдралаа, тэр одоо мөрөөдлийн аз жаргалаа, тий, тэр зүйлээ хизээ та бүтэмээр байгаа. Тэр нь таны л одоо цаг хугацаа таны л хийх ёстой ийм зүйлээ гэдгийг бас аягүй сайн ойлгож аваарай. Энэ олон хүний одоо сэтгэл зүрхээ дэвсэж байгаа, эмчилгээ хийж байгаа эмч нар, цаг зориулж байгаа, энд ажиллаж байгаа сэтгэл зүйч нар, тий, өргөдөж ирж байгаа зочин гингээл ингээл нэвтрүүлгийн баг гэл аягүй олон хүн итгэлээ одоо гэж байгаа. Тэгээд түүний итгэл даах шиг энэ орчлон дээр жаргал юм бол өөр хаанч авахгүй дээ, тий. Тэгэхээр тэр зүйлийг л эрхэмлэж бас яваарай л гэж бас хэлмээр байна. Энэ бүх хүндлэл түрүүн нөгөө Чинбат өгшөө хэлснээр таныг л өөдөө агаасаа л гэсний л одоо төлөө шүү гэдгийг бас төгсгөлд нь хэлье те. Бүгдэнд нь тэгээд амжилт хүсье. Гоё царай зүстэй олсон байна. Нөө өрхийн гэрийн тэргүүн гэдэг бол те царай зүс би хаа би бялдар ямар ухаасаа шалтгаалаад байх ёстой газартаа л байж байвал тэр бол хамгийн одоо бидний ч гэсэн бүр нэг туйлын нэг байх ёстой газараа гэрийнхээ амир бол сууж байгаасаа тэгэж бараг бид нар ингэж өмнөөс төсөөлж ингэж хардаг. Тэр хараа маань бас билээсэ гэж бодож байна. Тэгээд өөр өөрийнхөө амьдралын жолоо салбарыг л ингээл гартаа барьж аваад энэ сайхан боломжийг шат гэж хараал тэгэл одоо алхаасаа дал гэж одоо хүсэж байна да. Баярлалаа. Манайтай хамтарч ажилладаг энэ Германы технологиор квантум хамгаалалт гэдэг ийм утасны наалтыг бүгдд нь бэлгэлсэн байгаа. Энэ болохоор одоо бүх цахилгаан хэрэгслээс ингээд цахилгаан соронзон долгион ялгарч идэг шүү дээ. Хортой. Тэнгүүт энээс бүр 97 хамгаалдаг. А тэр хорт туяа нь одоо тарих сэтгцэд нөлөөлдөг, бүр хүүхдийн сэтгцэд нөлөөлдөг хортой гэд ярьдаг ч тий. Тэгэхээр яг энэ утсан дээрээ ингээд наацсан 97% ингээд хамгаалдаг ийм наалтыг бүх хүмүүст ингээд бэлэг болгож өгсөн байгаа. Тэгээд нөх хүмүүс чи интернетээ унтраах хэрэгтэй гэж тэгдэг шүү дээ. Тэгээд утаснаас бас туяа ялгарч ийн гэдэг тэрнээс хамгаалсан энэ наалтыг бүгдэнд нь бэлэг болгож өгч байгаа шүү. За. Яг утасныхаа ардтал наагаараа нөгөө гэрэн дээрээ биш утасныхаа юм ардтал. Одоо нөгөө хөргөгч плетик гэд бүх цахилгаан хэрэгсэл дээрээ наах хэрэгтэй юм байлээ. Тэгвэл гэр бүлээрээ бүгд ингээд хамгаална гэсэн үг. Яг утсан дээрээ наагаарай гэсэн үг. За баярлалаа. Тийм ингээд номингийн бүх салбараар худалдаалдаг ийм хэрэгтэй Монголд орж ирсэн байна. За Аха, yeah. Check this out. Аха. А. А. Хайлтын сайхан сэтгэлээ өргөсөн халахын сайхан бүсгүйц талархын мөрөдөх хүслийг минь ургуулж өгсөн мөнхийн гоо бүсгүйц талархын ээжийн дэдэн имрэн ансах эмчтэний сэтгэлд талархын гойны гүргээсэн дулаахан харцтай гоо сайхан совлогчд талархын өглөө нашиг мишээ мөхтөх өдөр бигэ бүхэн талархыг талархыг өргөн ташиг тэврэн золгох хөрөмстэнд сэтгэлтэн талархыг талархыг бүгдээрээ талархыг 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 талархан баярлая та бүхэндээ тал дүрэн мандах нарыг бэлэглээ тиймээ бэлэглээ хайрлан баярлан та бүхэндээ би халуун дулаан сэтгэлээ би чинь өргөё. Yeah, oh, oh, oh. Yeah, yeah, yeah. Check us out. Өмнө явхад минь гараа суулсан. Аха, yeah. Ухаан сайхан амтан тадархи. Эй, эй. Come on. Уруудад татад босолсон. А, а. Утам сайтай нөхөдөө гялалаа. Эй, а. Эй. Check it out. Аха. За, иймэрхүү л нэг ингээд. Энэ зөв дөнгөж эхэлсэн шүү.